Эрүүл мэндийн даатгалын байгууллага 2018 оны 1-р сарын 1-ээс эхлэн бие даан үйл ажиллагаа явуулж, иргэд даатгуулагчдаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлд олон ажлыг санаачлан хэрэгжүүлж байна. Ингэснээр эрүүл мэндийн даатгалын сангийн орлого нэмэгдэж, сангаас зарцуулах эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмж сайжирч, улсын болон хувийн хвшлийн эмнэлгүүд эрүүл мэндийн даатгалаас санхүүжих тогтолцоо бүрдэж, хамгийн чухал нь иргэдэд хүрэх эрүүл мэндийн үйлчилгээний чанарт ахиц гарч байгааг салбарынхан тодтогч байна. За эрүүл мэндийн даатгалын сан маань бие даасан үйл ажиллагаа явуулдаг болсноос хойш гол үндэсний хөтөлбөрүүд маань эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжиж явж байна. Өндөр өртөгтэй эмнэлгийн тусламж үйлчилгээг мөн эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлж байна. 8 төрлийн хор тавдрын эрт дэлгэрүүлгийг урьдчилан сэргийлэх үйлчлэгтээ бид мөн оруулж өгч чадсан. За энэ мэдчлэн бол эрүүл мэндийн даатгалын сан маань бие даасан. За эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар байгуулагдсанаар бол энэ даатгуулагчид маань даатгал төслийнхаа үр шимийг хүртэх ийм боломжийг одоо бүрдүүлсэн гэж бид үзэж байгаа. Тухайлбал захимжуур бичиж эхэлснээр сар бүрийн эхэнд эмийн сан өрхийн эмнэлгүүдэд үүсдэг байсан урт дарааллыг шийдэж чаджээ. Мөн эрүүл мэндийн даатгалын үйлчилгээ цахим хэлбэрт шилжсэн. Ингэснээр эрүүл мэндийн дэвтэр шаардахгүйгээр иргэний үнэмлэх, эргээстрийн дугаараараа бүх шатлалын эмнэлэгт цаг авч үйлчлүүлэх боломж бүрдсэн юм. Мөн захимжуурыг ашиглаж эхэлснээр өрхийн эмнэлэг, эмийн сан, даатгуулагч гурвын мэдээллийг нэгтгэж чадсан байна. Хамгийн гол нь иргэд тухайн сарда аль ч өдөр очсон санхүүжилт дууссан гэдэг шалтгааныг эмийн санчаас сонсохгүй гэсэн үг юм аа. Заавал нэгний өдөр, хоёрны өдөр гэж бичихгүйгээр тэр чинь бол ерөөсөө өдөр болгон эмчнэр бол бичиж байгаа. Хамгийн гол нь одоо нөгөө эмийн сан өгж байгаа газрууд нь олгодож болох юм бол өдөр болгон бичиж байгаа. Хөгшчүүдийн хөнгөлөлтөө ийм юм. Энэ чинь одоо би сая тор дүүрэн эм аваад явж байна. Энэ 110 хэдэн мянган төгрөг гарч байгаа уг үнэн. Тэгээд тэр нь одоо надад 30-40 мянга дотор л ирч авчин шүү дээ. Сарынхаа эмийг, даралтныхаа эмийг, элэг сүсний эм бүх юм. Хүүхд маань хэнтэрч диплом өгсөн авах гээд энийг болохоор жороор биш энгийн юугаараа өөрсдөө авахаар 20 гаруй мянган төгрөгөөр авдаг. Тэгээд жороор авахаар 5-аас 6 мянга ч юм уу 7 мянгад илүү хөнгөлөлттэй байдаг болохоор жороор бичүүлж авахаар ер нь бол дэжгүй санагцсан. Цахим хэлбэр шилжснээрээ болохоор за нэг дараалал үсгүй, хоёрт болохоор маш хал хэлбэр болсон гэсэн үг. За тухайн эм зүйч болон жор баригчтай болохоор ажлыг хөнгөвчлөж өгсөн гэсэн үг. Өрхийн эмч маань за ямар хүнд ямар жор бисэн наривчлалтай харагдахаараас давуу талтай байгаа. Мөн захимжуур нэвтрүүлснээр эмийн үнийн хөнгөлтийн зардал 4.9 тэрбум, хувийн хвшлийн эмнэлгийн зардал 6.9 тэрбум төгрөгийн хэмнэлттэй гарсан байна. Анх бол захимжуур систем байсан бол өнөөдөр бол эрүүл мэндийн даатгалын сангаас өсөж байгаа бараг бүх төрлийн тусламж үйлчилгээг энэ захим системд нэвтрүүлээд ингээд оруулчихсан ажиллаж байгаа. Энэ дээр бол нэгдүгээр турууны тэр өхийн уншигчаар таниулдаг болсон, баримтуудыг олгодог болсон. Энэ нэг талаасаа даатгуулагчид өөрийнхөө ямар тусламж үйлчилгээ авсан бэ, ямар төлбөр төлсөн бэ гэдэг хяналтыг сайжруулах, нөгөө талаасаа даатгалын сангийн одоо эрсдлээс хамгаалахт бол их чухал үүрэгтэй юм захим систем болсон. Чингэлтэй дүүргийн 12 дугаар хорооны иргэн отхон жаргал олон жилийн турш харшлын эмчилгээг тогтмол хийлгэж ирсэн. Эрүүл мэндийн даатгалын сангаас өрх сумын эмнэлгүүдэд зарим үйлчилгээний зардалыг олгож эхэлснээр одоо заавал дүүргийн эмнэлэгт хэвтэн эмчлүүлэх шаардлагагүй болсон юм. Өөрөөр хэлбэл хүүхдээ сургууль цэцэрлэгтэн сөөгөөд ажлынхаа завсраар эмчилгээгээ хийлгэх боломж бүрджээ. Харшлынхаа эмчилгээ хийгдээд ингээ чинь өдрөөс эхлээд гэр ойрхон тэгээд үр хөвгтөө хөргөж өгөх заавандаа ингээ хэлчихэж байгаа надад айгуу таатай байгаа. Өмнө нь бол дүүрэг дээр ч юм аач. Тийм өмнө нь бол дүүрэг дээр заавал хэвтэн эмчилүүлж тийм шаардлагатай гэсэн. Одоо л хэвтэн эмчилүүлж гарч ичээд одоо ингээ дүүргийн үлдсэн эмчилгээг ингээ хороогоор хэлгэж байгаа. Яг ийм байдлаар иргэн бүр гэрийнхээ хаяанд буюу 4 төрлийн эмчилгээг өрх сумын эмнэлгүүдэд хийлгэж болно. Үүний зардалыг ч мөн эрүүл мэндийн даатгалаас хариуцдаг байна. 2019 онд гэхэд анхан шатны эмнэлгүүдийн 4 төрлийн үйлчилгээнд 15.7 тэрбум төгрөг зарцуулжээ. Гэрээр үзүүлэх тусламж үйлчилгээнд 50 мянгаас 70 мянган төгрөг, сэргийн засах тусламж үйлчилгээнд 45 мянган төгрөг, өдрийн эмчилгээнд 57,330-аас 80,290 төгрөг, онцлогоо шинжилгээнд 20,000 хүртэлх төгрөгийг олгож байна. Даатгуулагчийн тухайн сарын онцлогоо шинжилгээний зардлын төлбөр 20,000-аас хэтэрсэн тохиолдолд улирлын 60,000 хүртэлх төгрөгийн хөнгөлтийг эрүүл мэндийн даатгалын сангаас олгож болно.
Гэрээрээ ингэж бас нөгөө өвчтөе хүмүүсийг сулгчуд очиж бол тариамраа хийж өгдөг. Дуудлагаар бол их манай эмчнэр явж үзчихэд юм билээ. Тэгээ ер нь эндээ ингэж өглөө энэ төр ирээд яахад шинжилгээ энэ төр өгчдээ шүү дээ бид нэр. Эндээ өгөөд тэгэж бас энэ чинь шүдний эмчилгээ манай дүүрэгтэй эмнэлэгтэй. Тэр мөр нэг сайхан таалагдал. Түрүүний 7 хоногс нэгд өдөр шинжилгээг өгсөн. 5 дахь өдөр ирж үзүүлсэн. Тэгээ нэгд өдөр шинжилгээг өгөөд тэгэл өнөөдрөөс эхлээл болчихчих. Тэгээ гэр ойрхон ингээд угнах амрал юм байна. Шээс усны шинжилгээ өгөх бол одоо бүр хаа хоолойгоо 2 дахь шатлаар явдаг гэсэн бол одоо болоод өрхийн эмнэлэг дээрээ шинжилгээнүүдээ бүгдийг өгөөд тэгээд эмчтэрээ бас гарах боломжтой болж байгаа. За гэрийн сувлах гэж ярьж байгаа. Энэ бол тодорхой хэмжээний нөгөө бүлгийн хүмүүс хамаардаг л да. Тэр бол тодорхой заалттай хөгжлийн бэрхшээлтэй гэртээ байдаг одоо тийм бүлгийн хүмүүстэй бол 4-5 дахь бүлгийн хүмүүстэй гэрт нь очиж сувлагч одоо туслахын гэрийн сувлахын тусламж үйлчилгээ үзүүлдэг байна шүү дээ. Нийслэлийн 45, орон нутгийн 247, нийт 292 эрүүл мэндийн төв дээр дурдсан үйлчилгээг үзүүлэх эрхтэй бөгөөд өнгөрсөн онд эдгээр үйлчилгээг авсан 82,000 гаруй даатгуулагчид 1.7 тэрбум төгрөгийн тусламж үйлчилгээний зардал олгосон байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжээд нэг талаасаа санхүүгээ бэхжүүлэх, нөгөө талаасаа ард иргэдтэй үзүүлэх эмнэлгийн тусламж үйлчилгээг ойртуулах ийм боломжийг ингэж бүрдүүлж гисэн. Сая бид нар 2019 оны 10 дугаар сарын 3-ны өдрийн эрүүл мэндийн даатгалын үндсэн зөвлөлийн хурлаар энэ тусламж үйлчилгээний өртгийг болон жагсаалтыг нэмэгдүүлсэн. Өөрөөр хэлэх юм бол өмнө нь өгчээсэн одоо өртгийг 1.7-аас 2.3 дахин нэмэгдүүлснээр бол даатгуулагчид эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар нь сайжирч чанартай тусламж үйлчилгээ үзүүлэх нөгөө талаас одоо эдгээр анхан шатны байгууллагуудын үйл ажиллагааг сайжруулах чадхыг бэхжүүлэхэд бол ихээхэн тусалсан нэмэр ухаан ачаал бүрдүүлсэн юм үйл ажиллагаа болсон гэж үзэж байгаа. Эрүүл мэндийн даатгалын сангаас хийж байгаа дараагийн ажил нь урьдчилан сэргийлэх үзлэг онцлогоо юм. Иргэний нас, хүйс, эрүүл мэндийн эрсдэлд үндэслэн өвчнийг эрт үед нь илрүүлэх. Урьдчилан сэргийлэх зорилготой энэ үйлчилгээг 156 эрүүл мэндийн байгууллага үзүүлж байна. Даатгуулагч урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдахдаа даатгалын гэрээ байгуулсан эрүүл мэндийн байгууллагаас харьяалал харгалзахгүй, нэмэлт төлбөр өгөхгүйгээр 6 багц 6 төрлийн шинжилгээнд хамрагдана. Үүнд 18-аас 34 насны даатгуулагчийн урьдчилан сэргийлэх үзлэгийн багц, биеийн ерөнхий үзлэг, бэлгийн замын халдварт өвчний илрүүлэг, рентген зураг. 35-аас 45 насны даатгуулагчийн урьдчилан сэргийлэх үзлэгийн багц, биеийн ерөнхий үзлэг, зүрхний цахилгаан бичлэг, хэвлийн эхо, өг тосны солилцоо, цуснд сахар үзэх, умайн хүзүүний хавдрын эрт илрүүлэг. 46-аас 64 насны даатгуулагчдын урьдчилан сэргийлэх үзлэгийн багц, багц 1, биеийн ерөнхий үзлэг, зүрхний цахилгаан бичлэг, хэвлийн эхо, өг тосны солилцоо, умайн хүзүүний хавдрын эрт илрүүлэг, түрүү булчир хайн үзлэг. Багц 2, биеийн ерөнхий үзлэг, ходоодны дуран, умайн хүзүүний хавдрын эрт илрүүлэг, түрүү булчир хайн үзлэг. 65-аас дээш насны даатгуулагчийн урьдчилан сэргийлэх үзлэгийн багц, багц 1, биеийн ерөнхий үзлэг, зүрхний цахилгаан бичлэг, хэвлийн эхо, нүдний үзлэг. Багц 2, биеийн ерөнхий үзлэг, ходоодны дуран. Ходоодоо шинжлүүлээд одоо эмээ уугаад эмээ аваад явж байна. Өнөөдөр би өвгнээ дагуулж албатан хүчтэй дагуулж ирээд би одоо энэ шинжилгээнд оруулж байна. Өчигдөр би өөрийнхөө төрсөн дүү хүүхнийг бас энд очиж үзүүлгээд явуулсан. Энэ бол эрүүл мэнд өөрийнхөө төлөө хүн санаа тавьж байж хүн хөдөлмөрлөн амьдрал сайхан болно. Тийм л ийм л үе байхгүй юу? За урьдчилан сэргийлэх үйлчилгээг эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжиж гэснээр нөгөө ядаж жилдээ нэг удаа ухаан хүн өөрийнхөө одоо биеийн байдал хэр байна, урьдчилан сэргийлэх боломжтой юм юу байна, асуудалтай зүйл юу вэ гэдэг тодорхойлох боломжтой юм эрсдлээс хамаарат. За мэдээж ач холбогдол бол өндөр. Би өөрийгөө өвчтэй гэдэг мэдчих юм бол идэх магадлал болон бусад нөгөө цаашид үүсэх эрсдлээс урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой. Урьдчилан сэргийлэх онцлогоо шинжилгээнээс гадна элэг бүтэн Монгол хөтөлбөрийг улс орон даяар хэрэгжүүлсэн. Ингэснээр элэгний БЦ вирусын илрүүлэг, баталгаажуулах, идэвхжил тодорхойлох шинжилгээнүүдийг 100% эрүүл мэндийн даатгалын сангаас зардлын төлбөрийг хариуцсан хийж байна. Элэгний БЦ вирусын эсрэг эмийн эмчилгээнд хайрцаг тутамд буюу 1 сарын уг хэрэглээнд 60,000-аас 210,000 төгрөгийн хөнгөлөлтийг эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлж байна. 2016 оноос хойш хэрэгжиж ирсэн хөтөлбөрт нийтдээ өнөөдөр сая гаруй даатгуулагчийг хамруулчихсан. За элэгний хорт авдраас орсон сэргийлэх, за ВЦ-ийн одоо вирус илэрсэн тохиолдолд үүнийг нэмжлэх, үүнд нэмийн үнийн хөнгөлт үзүүлэх юм үйлчлэгүүд бол эрүүл мэндийн даатгалын сангаас бүхэлд нь хариуцж үзүүлж байгаа.
Хэвтүүлэг эмчлэх тусламж үйлчилгээний даатгалын сангаас төлөх зардлын төлбөрийг улсын эмнэлэгт суур төлбөр 300 мянган төгрөг, хувийн хэвшлийн эмнэлэгт 175 мянган төгрөгөөр тооцож санхүүжүүлдэг. Энэ нь та улсын эмнэлэгт уншоосоо хамаарч 145 мянгаас 804 мянга, хувийн хэвшлийн эмнэлэгт 84 мянгаас 470 мянган төгрөгийн хөнгөлт эдэлнэ гэсэн үг юм. Өдөө орон нутгаас одоо яг мохор олгоо гэсэн онцтойгоор энэ дэр хагалгаанд орсон. Тэр нь өөрөөс гарсан мөнгө төгрөг биш бол байхгүй. Амбал тоорын нэг удаагийн үзлэг хяналтад 15 мянгаас 16,200 төгрөгийг эрүүл мэндийн даатгалын сангаас зарцуулдаг. Өвчний оншийг тодруулах оншилгоо шинжилгээ хийлгэх тохиолдолд сард 55 мянга, улиралд 165 мянган төгрөгийн зардлыг эрүүл мэндийн даатгалын сангаас зарцуулдаг. Хэвтэ эмчлүүлэгчийн хувьд бол 15% өөртөө 85% даатгалаас төлчихөж байгаа. Тэгэхээр одоо ер нь бол нэг үйлчлүүлэгч эмнэлэгт орж ирээд амбулаторийн үзлэг хийлгэхээс ахвал бүгдөө эрүүл мэндийн даатгалаар хөнгөлөлтөө эдэлж байгаа шүү дээ. Одоохондоо бол эрүүл мэндийн даатгалаас 5 төрлийн даатгал хувийн эмнэлэгт үйлчлэх боломжтой. За одоо бид авч байгаа нь бол хэвтэ эмчлүүлэх хэсгээр оншихоо бүлгээр даатгал авч байна. Ц вирусын онцлогоо, эм, хяналтын шинжилгээнүүд гэдэг юм бүтэн хэмжээний даатгалаа хөнгөлүүлж чадж байна. Төрийн эмчийн эмнэлгүүд бол 300 мянган төгрөгийн өртөгтэй даатгалаа санхүүждэг. Хувийн эмнэлэг 175 биш. Одоо энэ бид нар хувийн хэвшлийн эмнэлгүүдээ бол энэ төр ард түмэндээ эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэх тэр төрийн функцийг хуваалцж байгаа гэдэг утгаар нь энэ санхүүжилтийг бол хувийнх гэж ялахгүй, за төрийнх гэж одоо дүүлэхгүйгээр ижилхэн 400 мянган төгрөг болгож нэмэгдүүлж байгаа. Энэ нь бол одоо бас мөн хувийн хэвшлийн эмнэлгүүдэд хөгжүүлэх нөгөө талаас мөн төрийн өмчийн эмнэлгүүд маань бас одоо өрсөлдөх ийм одоо нөхцөл болцоог бүрдүүлснээр эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах ийм боломжийг нээж байна гэж үзэж байгаа. Өндөр өртөгтэй компьютер томограф, MRI зэрэг оншилгоо, зарим мэс заслын зардлыг эрүүл мэндийн даатгалын сангаас 75% хөнгөлж байна. Өнөөдрийн байдлаар 18 бүлгийн мэс заслын үед хэрэглэх 484 нэр төрлийн эмнэлгийн хэрэгсэл, протез, ортопедийн зардлын төлбөрийг эрүүл мэндийн даатгалын сангаас 75%-аар тооцсон хариуцаж, нэг эмнэлгийн хэрэгсэл 33 сая төгрөг хүртэл хөнгөлтийг үзүүлж байна. Эрхтэн шилжүүлэн суулгахаас өсвөлээд элэг бүр шилжүүлэн суулгах тэр хэд тэр нийт хэрэглэгдэж байгаа мэсэлд хэрэглэгдэж байгаа өртгийн 75% төлж байгаа байхгүй. Энэ чинь одоо 20-30 орчим сая төгрөг байгаа шүү. Эннийхээ үйлчлүүлэгч 25% төлж байгаа. За дээрэс нь одоо энэ хиймэл үе суулгах мэсцлүүдийг жишээ нь аваад үзэхэд энэ чинь 6-7 сая төгрөгийн өртөгтэй мэсцэл байдаг. Энэний одоо 5 сая орчим төгрөгийг эрүүл мэндийн даатгалаас өндөр өртөгтэй тусламж үйлчлэгээний югаар төлж байгаа байхгүй. Өшөө дээрэс нь одоо дурангийн нүдний болор суулгах мэсцэл, бусад одоо хэвлий цээжний дурангийн мэсцлүүдийн үед гээд бүгд нь өндөр өртөгтөөс 75% хөнгөлж байгаа. Энэ нь бол ер нь орохгүй мэсцлүүд бол ер нь их цөөхүүлсэн байна шүү дээ. Ихэнх мэсцлүүд маань энэ өндөр өртөгтөд орчихсон. Ард иргэдийн хувьд одоо санхүүгийн хувьд ирэх дарамт хэр багассан. Энэ бол үнэхээр үр өгөөчтэй. Зөвхөн усын эмнэлгүүдээс гадна хувийн эмнэлгүүд хийж байгаа өндөр өртөгтэй мэс заслын зардлын 75%-ийг эрүүл мэндийн даатгалын сангаас хариуцж эхэлсэн. Тухайлбал Хөвсгөл аймгийн Аргулаг сумаас ирсэн Монгол улсын хошоо авраг малчин Дэлгэр сонгодоо эмнэлэгт зүрхний хагалгаанд орохдоо ашигласан хэрэгслийн 75%-ийг эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлүүлжээ. Ер нь малчинч бай эргэн хүн эрүүл мэндийн даатгалаа сар болгон төлдөг. Тэрнийхээ бас ашиг шинийг хүрдэхийн тулд бас төрөөс 75% даатгалдаг. Тэр утгаараа 100 эргэн хүн өөрөө төлнө гэвэл бас энэ өндөр өртөгтэй хагалгаанд орох бас хүндрэлтэй. Тийм болохоор 75%-ийн төлөөд байгаа нь бол биднэрт бас сайн л байна. Сайхан л байна. Өндөр өртөгтэй тусламж энэ даатгалууд хэрэгжээд ирэхлээр одоо манай хийж байгаа ажилбар мэсцлүүдийн чанар эрс сайжрах хэрэгтэй. Зориултын стандарт хангасан
бүтээгдэхүүнээр гизээ ноёдаг, зориултын авахлагын тавьдаг тий. Зориултын хэрэгслүүдийн одоо жишээлбэл зүрхний хавлага солиход зориулагдсан бүх хэрэгсэл нь байхлаар тэр месцаас үр дүн маш сайж байгаа. Өндөр өртөгтэй тусламж үйлчилгээ, шаардлагатай эмнэлгийн хэрэгслийн зардлыг даатгалын сангаас хариуцснаар энэ төрлийн тусламж үйлчилгээнд хамрагдах даатгуулагчдын тоо болон зардлын хэмжээ жилээс жилд нэмэгдэж байна. Тухайлбал хүнд хэлбэрээр төлөгдсөн 3 настай хүүхдэд эрүүл мэндийн даатгалын сангаас хамгийн өндөр буюу 101 сая төгрөгийн хөнгөлтийг үзүүлжээ. Цаашдаа хүүхдийн өндөр өртөгтэй мэс заслын эрүүл мэндийн даатгалаас гарах хувийг нэмэгдүүлэхээр ажиллаж байгаа юм байна. 25%-ийг нь бас эцэг эхээс гаргуулахад зарим нөхцөлд бас хүндрэлтэй байна. Тийм учраас хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийнхэн маань бидэнд тавьдаг, за эцэг эхчүүдийн зүгээс ч тавьдаг. Тэгээ бид нэр эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн хурлаар ер нь хүүхд рүү чиглэсэн өндөр өртөгтэй эмнэлгийн тусламж үйлчилгээний энэ эцэг эхээс ард иргэдээс гараад байгаа 25%-ийг 100% болгох чиглэлд бас ажиллах ийм төлөвлөгөөтэй байгаа. Одоо энэ журмыг боловсруулах ажлыг бол эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар маань хийгээд явж байгаа. Эрүүл мэндийн даатгалын сангаас зардлын төлбөрийг хариуцах тусламж үйлчилгээний зардалд 407 тэрбум 667 сая төгрөгийг зарцуулна гэж төсвөлсөн. Өөрөөр хэлбэл анх удаа орлого зарлагын хэмжээ нь тэнцэж байгаа юм. Хэвтүүлэн эмчлэх тусламж үйлчилгээ, амбал туурын үүслэг, хяналт, онцлогоо, шинжилгээ, хор тавдрын химийн болон туяаны өдрийн эмчилгээ зэрэг тусламж үйлчилгээнд 203 тэрбум 409 сая 500 мянган төгрөгийг зарцуулахаар төсвөлсөн бол өндөр өртөгтэй зарим тусламж үйлчилгээ, шаардлагатай эмнэлгийн хэрэгсэл, зарим төрлийн хиймэл цорго, сэргээн засах зориулалтаар хийгдэх протез, ортопедийн хэрэгсэл 41 тэрбум 144 сая 500 мянган төгрөгийг төсвөлөөд байна. Цаашдаа бидний тавьж байгаа зорилт бол шинэ бүтээгдэхүүн ард иргэдтэй санд болгох, за мөн эрүүл мэндийн даатгалын сангийнхаа энэ санхүүжилтийг, энэ хөрөнгийг өсгөх бас ийм бодлого барьж байгаа. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн одоо банкнд хадгаламжинд байршуулахаас гадна Монгол банкны үнэт цаас, засгийн газрын бонд бас мөн худалдаж авч ийм байршуулах маягаар бол эрүүл мэндийн даатгалын сангийнхаа хөрөнгийг аривжуулах. Өөрөөр хэлэх юм бол энэ хөрөнгө аривчснаар ард иргэд маань, даатгуулагчид маань өвдсөн үедээ санхүүгийнхээ эрсдлийг эрүүл мэндийн даатгалын сангаас хуваалцах ийм боломжийг бүрдүүлэхийн төлөө бид одоо тууштай ажиллаж байгаа. Ер нь энэ даатгал өгдснөөс хойш бол одоо нийт Монгол улсад 33 эмчлэх боломжгүй өвчин байсан. Тэгээ эндээс бол одоо хэм алдалт, тэр тархины цөлхөн, том цөлхөнгөө, зүрхний том мэсцлүүд гээд тэр улаан хоолой, цагаан мөгөрсөн хоолой, свиш, за тэр бүдүүн гэз, шулуун гэз, өтрээний свиш гээд энэ төвхтэй эмгэгүүдийг бид нар одоо эмчилж болохгүй жагсаалтаас хасах юм хүсэл тавьсан байгаа. Тэгээ энийг одоо эмчилж болдог болж гин гэсэн үг. Энэ бол яалтчгүй одоо яаралтайч вэ, төлөвлөгөөч вэ, мэсэлт өмнө өндөр өртөгт хэрэгжээгүй байхад яадаг байсан бэхээр энэ улсууд чинь тэр энэ мэсэлт хэрэгтэй, шаардлагатай хэрэгслийг гаднаас өөрсдөө худалдаж авчрах ч юм уу тийм байдлаар шийдэгддэг байсан. Одоо бол энэ бол тэр асуудал байхгүй болсон гэж хэлэхэд бололцоотой болсон байхгүй. Ард иргэдийн нуруунд дээрээс бол санхүүгийн дарамтыг өндөр хэмжээгээр авсан гэж үзэж байгаа. Эрүүл мэндийн даатгалын сан бие даан үйл ажиллагаа явуулж эхэлснээр тусангаас үзүүлдэг тусламж үйлчилгээний төр нэмэгдэж, төрөөс төлбөрийг нь хариуцдаг тусламж үйлчилгээний цар хүрээх хурдастай нэмэгдэж байна. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн шинжилсэн найруулга хэрэгжиж эхэлснээс хойш даатгуулагчдын эрэлт хэрэгцээнд нийцүүлэн 10 гаруй төрлийн тусламж үйлчилгээ, төрөл багцуудыг даатгалын сангаас санхүүжүүлж байна. Цаашид улам өргөжүүлэхээр ажиллаж байгаа юм.